хөвгөлтэй хөгжим юм аа. Үгүй ээ. Харин ч хөгжилтэй хөгжим. Тийм үү? Энэ бол миний охин Солонго. Дээвэр дээрээ сонсөн. Таны охин Солонго юм сонсгоо байгаад ирэхээр явандаа бол ярьж чадхаа байнаа л гэсэн үг. Танилц. Солонго. Японоо явах тагт гэрэл дээр хамт явах болсон. Аа. Харин энэ бол гэрэл. Царын ганц гэрчин байсан. Гүүгээрээ. Би зүгээр л. Энэ хоёр охинд юу болсон гэж мэдмээр. Хинбэ. Би таны ариун цэврийн өрөөнд чинь орчоод гарч болох уу? Тэнгэр ямар өнгөтэй вэ? Цэнгэр. Үгүй. Тэнгэр ногоон, газар ягаан өнгөтэй байдаг. Би хэнд итгэх юм бэ? Юу хийвээ? Энэ хүн чи хэл сэргээр 20 жил шоронд суусан байхгүй. Юу болсон надад хэлэлдэг. Өнөөдөр